Эрэлхийлж үнэхээр байдаг болов уу? Байдаг бол ямар төрхтэй байдаг бол? За, та нарт нэг болсон явдал ярьж өгье. Part 1. Энэ нь болохоор манай ээж нэг өдөр унтах гад хаалга цуглаад одоо унтчихсан байгаа хгүй. Тэгээ шүн дунд гээд нүдэн нийтлээ өөдөөс нь дээрээс нэг бүдүү эрэгтэй хүн цоо ширтээд цоо ширтчихсэн аа. Тэгээд мөн байна гээд гараа авцсан. Тэр үед ээж маань ингээд айгаад хөнжлөө ингээд биеэрээ битүү ороогоод ханан наалдаад тэгээ мэддэг тарина уншаад байжсэн байгаа. Тэгэнгүүт нөгөө бүдүү эрэгтэй чинь гаднаас өөр нэг торонхаа эрэгтэй хүнийг дагуулж орж ирээд яг нөгөө ээжийн толгой тус газар нь одоо энэ л байсан даа гэж хайгаад байсан байгаа. Тэгээд нөгөө туранхай нь болохоор байхгүй л байна штэ гэд тэр хоёр гараа авсан. Тэгээд ээж босоод айсандаа хаалгаа үцтэл хаалган цоожтой байсан. Тэрнээс хойш ээж өглөө болтол ерөөсөө ингээд амар айсан ч гэтээ ерөөс нойрон хүрэхгүй унтж чадахгүй байсараад өглөө хүрсэн. Та нарт иймэрхүү зүйл тохиолдож байсан уу? Байсан бол комент хэсэгт үлдээгээрэй.